За миний өмнөх хэсгүүдэд ярьсан юмнууд бол энгийн шийдлүүд өөрөө хэлбэл одоо тухайн иргэн өөрсдөө бас хийгээд авах ийм боломжтой шийдлүүд байж байгаа юм. Зүгээр яг иж бүрэн агаар сахилтын систем төлөвлөе. Гэхдээ тэр нь илүүтэй нөгөө нэг халаах зардал нь бага байхаар ийм систем шийдэх гэх юм бол ийм дулаан эргүүлэн ашиглагчтай агаар сахилтын систем гэдгийг ашигладаг. За энэ бол ерөнхийдөө яг амны орон сууцнд зориулсан шийдэл байх жишээтэй. Гэхдээ ийм шийдлийг маш олон газрууд бас Монголд нийлүүлэх боломжтой байдаг. За ямар онцлогтой вэ гэх. Тэгэхээр энэ дотроо өөрөө ийм дулаан солилцууртай. Энэ бол агаар-агарын дулаан солилцуур гэж байгаа. Нөгөө зайлуулж байгаа буюу сорж одоо бохирдсан агаарыг сороод хаяхад тэр нь өөртөө халтсан агаар байдаг. Тэр халсан агаараараа гаднаас орж иж байгаа хүйтэн агаарыг одоо халаадаг. Тэгэхээр яг тэр нөгөө нэг өрөөнд орж иж байгаа тэр цэвэр агаарыг халаах одоо дулааны эрчим хүчийг те ямар ч байсан 50-аас дээш хувиар илүү бууруулж чаддаг гэдгээр онцлог. Тэгэхээр ер нь нөгөө нэг манайд бас агаар сахилтын системүүдийг түгээмэл ашигладаггүй. Нэг ялангуяа өвлийн үйлрэлд ашиглахгүй байгаа гол шалтгаан бас нөгөө нэг тэр хүйтэн агаарыг халаахад их эрчим хүч зарцуулдаг. Тэрнээсээ уялдаад бас татгалзаад байдаг. Эсвэл халаалтын систем тэр агаар сахилтын системийн одоо дулааны ачааллыг тооцоогүйгээс эргээд хүйтэн байгаад байдаг. Тэгэхээр эхний ээлжинд агаар сахилтын системийг одоо зогсоодог, хаадаг те нөгөө нэг сорох сараажлуудаа скотчддаг гэдэг ийм асуудлууд үүсдэг. Тэгэхээр тэр асуудлыг шийдэж байгаа зүйл нь тэр зардлыг бууруулж байгаа шийдэл нь дулаан эргүүлэн ашиглагч гэдэг юм шийдэл юм байгаа. Мэдээж бас яг Монгол орны нөхцөлд тэрүүгээр агаар нь бүрэн халж чаддгүй. Энд харах юм бол бас нэмэлт ийм агаар халаагчтай. Энэ одоо юу гэдэг гаднаас орж иж байгаа хүйтэн агаарыг нэг одоо юу гэдэг тэг градус хүртэл халаагаад эргээд энэ дулаан солилцууртай болсноор нөгөөх нь үлдсэн хэсгийг нь халаадаг ч гэдэг юм нэг иймэрхүү зарчмаар ажилтдаг зүйл байгаа. Мэдээж заавал давхар фильтр байж гэн. Энийний гол онцлог бол нөгөө нэг орж байгаа нь ч тэр сорж байгаа нь ч тэр аль алийн синстэйгээр ажилтдаг, механикаар ажилтдаг гэсэн үг. Тэгэхээр заавал нөгөө нэг цонх мохоо нэ тэр гэсэн асуудлууд байхгүй. Өөртөө дуушин гэгчтэй дээрэс нь би хэр хэмжээний агаар солилцуулах вэ те мэдээж гэрт одоо юу гэдэг 2 хүн байх юм бол нэг 50-аас 60 м3 агаар гаднаас орж ирээд эргээд зайлуулагдаа хаягдчих хэвээр. 4 хүн байх юм бол тэр 120 болж өсөх хэвээр. Тэгэхээр хувьсна гэсэн үг. Тэр бас хувьсах боломжтой. Яг стандартууд нь дийлэнхдээ 3 шаталтай ч гэдэг юм уу эсвэл бүр одоо инвертертэй байх юм бол өшөө олон шаталтайгаар өөрчлөх юм боломжтой байдаг. Тэр ер нь тэгэхээр эцэст нь базаад хэлэхэд бол яг үнэхээр одоо иж бүрэн агаар сахилтын системтэй болёо гэх юм бол ийм рекуператор буюу дулаан эргүүлэн ашиглагч гэдэг нэртэй ийм агаар сахилтын систем илүү үр дүнтэй байдаг. Тэгээд дотроо заавал нэмэлт талаагчтай байх ёстой. Эргээд фильтрүүдээ бас хялбар солих боломжуудыг харах хэрэгтэй юм. Яг нь энд бол цэвэр шорооны фильтр байж байгаа. Шороо буюу тоосны фильтр илүү утаан их гэх юм бол бас нэмэлтээр орж болдог. Эргээд идэвхжүүлсэн нүүрсэн фильтр зэрэг нэмж болдог. Гэхдээ эргээд тэр нөгөө фильтр солих ашиглалтын зардлыг бас нэг жоохон нэмэгдүүлдэг сул талтай. За ямар ч байсан ийм систем байх ёстой юм. Тэгээд мэдээж энд нийтдээ нэг 4 төрлийн хоолой орж гардаг. Сорж байгаа, хайж байгаа, гаднаас оруулж ирж байгаа, тэгээд өрөөнд өгч байгаа гэсэн ийм 4 гаргалагтай байдаг. Тэрүүгээр ингээд холболтуудаа хийгээ явдаг. За зүгээр ихэвчлэн дүүжин таацны доогоор хоолойнуудыг хийгээ явах юм бол үр дүнтэй байдаг. Энийг нь техникийн өрөөндөө барилуулдаг гэсэн эсвэл коридортой таацныхаа цаана хийдэг гэсэн иймэрхүү арга барилуудаар хийдэг. Яг хөө зүгээр үйлдвэрлэгч болон янз янзын шийдлүүдийг санал болгодог. За ямар ч байсан ийм төхөөрөмжтэй байхад бид нар нэгдүгээр маш сайн цэвэр агаартай байж чадна. Нөгөөтэйгөр бас агаарыг халаахад хэрэгтэй эрчим хүчний зардлаа 50-аас илүү хувиар бууруулж болдог. Сүүлийн үед пассив барилга энэ төргээл баахан ийм барилгууд бас түгээмэл яригддаг болоод байгаа. Тэгэхээр тэр газрууд бол ерөнхийдөө ийм системээс гадна энэ дотроо илүү өндөр үр ашигтай гэсэн ийм хувилбарууд байдаг. Илүү тэдрийг нь ашиглах хэрэгтэй гэсэн ийм заалтуудтай, сертификаттай тийм төхөөрөмжүүдийг ашиглана гэсэн юмнууд байж байгаа. Тэгэхээр энгийн одоо айлд би яг иж бүрэн сайхан агаарчуулалтын системтэй болёо гэх юм бол нэг ийм төхөөрөмж байхад ихний ээлжинд болно гэж хэлмээр байна. За ерөнхийдөө саяын миний ярьсан энэ зүйлүүд бол агаар сахилтаа яаж сайжруулах вэ? Ингийн болоод бас иж бүрэн ийм шийдлүүдийг та бүхэнд
танилцууллаа. За тэгээд анхаарал тавьсанд баярлалаа.